асуудлаар улсын хурлын гишүүн Ганбаатар ерөнхий сайд хүрс сөхөд хандаж асуулга асуусан ч хуулийн хугацаанд нь хариулаагүй гэх мэдээллийг өгч байсан. Тэгвэл өнөөдөр улсын хурлын гишүүн Ганбаатар Монгол улсын иргэний нэрээр ерөнхий сайд хүрс сөхөхийг үндсэн хуулийн холбогдох зүйлс заатыг зөрчсөн. Зөвхөн түүнийг огцруулах агуулгатай өргөдлийг үндсэн хуулийн эцэд хүлээлгэн өгсөн байна. Улсын хурлын гишүүн Ганбаатар 2020 оны 12 сарын 11-ний өдөр ерхий сайд хүрлсгэд оюутлахай компанитай холбоотой 8 асуулгыг асуусан. За ерхий сайд хуйлд зааснаар улсын хурлын гишүүний асуудлаад 30 хоногийн дотор хариулах ёстой байтал хариултаа өгөөгүй. Хуйл зөрчсөн гэж үзэж байна. За ийхүү тэрээр өнөөдөр үндсэн хуулийн эцэд иргэний хуваар өөрчлөлт өргүүллээ. За үүний гол агуулгаас дурдвал Монгол улсын ерхий сайд хүрлсгэхийг үндсэн хуулийн холбогдох зүйл заалтыг зөрчсөн. Мөн түүнийг огцруулах агуулгатай өргөдлийг үндсэн хуулийн эцэд хүлээлгэн өгсөн байна. Аюу толгойн талаар ямар бүрэлдэхүүнтэй хилцээрт орж байгаа юм, ямар асуудлыг ямар өнцгөр тавьж байгаа юм гэдэг 8 асуултыг ерөнхий сайд хөрөлсөхөд тавьсан. Ингээд хуулиараа 30 хоногийн дотор улсын хурлын гишүүнд асуулганд хариулт өгөх ёстой. Энийг хугацаанд өгсөнгүй хууль дээдлэх зарчмыг хөрөлсөх ерөнхий сайд зөрчлөө. Хоёрдугаарт Монгол улсын их хурлын гишүүний хянан шалах бүрэн эрхээ хэрэгжүүлэх эрхэнд бас халдлаа. Энэ утгаараа Монгол улс бол парламент засгалтай улс. Ерөнхий сайдыг ард түмэн сонгодгоо. Улсын хурлын гишүүдийг сонгодог. Улсын хурлын гишүүд ерөнхий сайдад үүрэг өгч тэр үүргийнхаа дагуу хяналт шалгалт хариуцлага нэхэж ажилладаг. Энэ хууль дээдлэх ёсонд одоо үл хөндөтгсөн хандсан учраас хугацаагаа одоо хугацаанда хариултаа өгөхгүй байгаа учраас оюу толгойн тал дээр цалгар наазгаа. Рио Тинтогийн толгойг хэлсэн Монголын эрх ашгийг үл ойшоож байгаа учраас үндсэн хуулийн цэцэд хууль дээдлэх зарчмыг баримтлахгүй байна. Энэ хүнийг огцруулж өгөөч гэдэг энэ өргөдлийг өнөөдөр үндсэн хуулийн цэцэд өргөн одоо иргэнээрээ би өргөн барьж байна. За оюутгын орд газартай холбоотой гэрээ хилцээрийн асуудлыг олон нийтэд мэдээлэхгүй байгаа нь түүнийг Рио Тинто компани барьцаанд орсон гэж хардхад хүргэж байгаагаас мөн хэлж байна. 400 тэрбум долларын баялаг 1200 тонн алт 34 сая тонн зэсийн тухай ярьж байхад оюутгын хөрөнгө оруулагчдын гэрээг Монголын талд ашигтай болгохын төлөө засгийн газар нэг шалгам хийхгүй байна. Иймд ерөнхий сайдын үндсэн хуулийн цэцэд огцруулах бүрэн үндэслэл болсон гэж тэрээр үзэж байна. Коронавирусын цар тахлын нөлөөллөс үүдэн